Зуны нарлаг сайхан өдрүүдэд бага насны хүүхдээ амрангаа сувлуулж бас хөгжүүлэх хүсэлтэй аав ээжүүдэд инжирийн мод сувлалтай өдөр өнжүүлэхийг танилцуулж байна. Улсын тэргүүний гих тодтгуултай инжирийн мод өдөр өнжүүлэх нь 2014 оноос үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн ба Арлын Япон орны өдөр өнжүүлэхийн системээр хөтөлбөрүүд нь явагддаг. Олон жилийн ажлын туршлагатай мэрэгжлийн бага ангийн багш нараар хамт олноо бүрдүүлсэн эрүүл аюулгүй орчин нөхцөлтэй Монголдо цөөхөн байдаг өдөр өнжүүлэхийг нийлээ. Тус инжирийн мод өдөр өнжүүлэх нь сурагчдын зуны амралтанд зориулсан цоошин сувлалтай өдөр өнжүүлэх хөтөлбөрийг зарлаад байгуулахад татайна. Энэ хөтөлбөрийн гол зорилго нь бага насны хүүхдээ зуны цуслан сувлалд явуулах боломжгүй, хөдөө орон нутагт амраах боломжгүй. Хотод ажил албатай 4 наснаас дээш насны хүүхэдтэй аав ээжүүдэд өөрийн хүүхдээ агаар салхинд гаргаж сувлуулангаа хөгжүүлэх боломжийг олоход оршиж байгаа юм. Сувлалтай өдөр өнжүүлэх нь хоцрогдол арилгах анги, зуны даалгавар хийх анги, бэлтгэл бүлэг гэсэн 3 ангитай ба чирэгжүүлэлт болон хөгжүүлэх гэсэн 2 хөтөлбөртэй. Чирэгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд өдөр өнжүүлэхийн хүүхдүүдэд хүүхдийн сувлалдаа наран шарлага, айргаар шавших, шар суу, хар цай, элсэн шарлага зэрэг ардын усан тоосон наран чирэгжүүлэлтийг хийснээр хүүхдэд хамгийн хэрэгцээтэй Д витаминыг байгалаас нь авах боломжийг олгож байна. Хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд шатар, зураг, хоол технологи, англи хэл, лего, STEM хөтөлбөр гэх мэт сургалтуудыг багтаасан давуу талтай. Жишээ нь хүүхдүүд хоол технологийн сургалтаар зөв хооллолтын талаар мэдлэг авч амьдралын арга ухаанд суралцаж зөвхөн болох нэг хэлбэрээс гадна өөрсдийн хийсэн хоолоо идэж үзэх нь хөгжилтэй сонирхолтой байдаг. Мөн дэлхийн 60 оронд хэрэгжиж байгаа лего STEM хөтөлбөр нь хүүхдийн инженерчлсэн сэтгхүү хөгжүүлэх техник сонирхолтой болгох хамгийн сайн хөтөлбөр юм. Эцсийн эцэгчүүд та бүхнийг өөрийн бяцхан үрсээ энэ бүх сургаалт сувлал амралт тосолсон хөтөлбөрийг хааж байхгүй хэм дүнээр хамруулах боломжийг инжирийн мод өдөр өнжүүлэхийн сувлалтай өдөр өнжүүлэх хөтөлбөр олгож байгааг дуулгая. Бүртгүүлэх утас 99 31 57 94 96 80 8. I got a fauna in my grip, couple shorties in my bed today. Johnny take a hit. 140. One shot. You already got one, so just go fucking die. You already got one shot. Амжилт компани нь 17 жилийн турш дотоодын зах зээлд Оросын албаны улсын техноникл корпорацийн дээврийн материалуудыг албан ёсны эрхтэйгээр ханган нийлүүлж байна. Мөн 2016 оноос Оросын албаны улсын техноникл корпорацийн дэвшилтэд шинэ технологийн барилгын ус тусгаарлах материалуулах полимер мембраныг Монгол дахь цорын ганц албан ёсны дистрибьютийн эрхтэйгээр барилгын салбарын хөгжлийн төлөө хамтдаа алхан хувь нэмрээ оруулж байна. Аливаа дэвшилтэд технологийн материалыг шинээр зах зээлд нийлүүлэх анхдагч байна гэдэг маш өндөр хариуцлагатай ажил байдаг. Дээврийн ажлын гүйцэтгэлийн чанар маш чухал байдаг учраас бид гүйцэтгэлийн явцад өндөр хяналт тавьж ажилладаг. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд 200 мянган метр квадрат гаруй дээврийн ажлыг хийж гүйцэтгэсэн байна. Энэхүү материал нь евро стандартыг хангасан галын аюулгүй, хасах 50 градус, нэмэх 60 градусын хэмт чанараа алддаггүй, үйлдвэрийн 50 жилийн эдлэгээтэй тээвэр болон ажлын гүйцэтгэлд хугацаа бага шаарддаг учраас эдийн засгийн хэмнэлттэй. Өнөөдрийн байдлаар континентал шийдвэрлэлийн дээвэр хийж байна л да. Хуучин хар цаастай байсан. Хар цаасан дээр нь шууд хийж байгаа юм. Ямар тохиолдолд шууд хийх вэ гэхээр хар цаасны дор заавал бетон хүчилт байдаг байхгүй юу? Тэр бетонны маань бэхжилт сайн тохиолдолд манай полимер мембраныг шууд хийж болно. Шууд хийж байгаагийн давуу тал нь хуучин хар цаасыг хуулахгүй, хуучин бетоныг хуулахгүйгээр явж байгаа учраас эдийн засгийн хэмнэлт гарч байгаа юм. Цаг хугацааны хувьд маш хэмнэлттэй гарч байгаа. Одоо бид нар энд нэг 850 м квадрат дээврийг эрдээсэл нэг ажлын 4 хоног 5 хоногийн дотор тусгаж байгаа. Үндсэн дээвэр дээрээ бол автомат багажаар явж байгаа. Автомат багажаар зөрүүлэг хооронд нь гагнаж ирэх юм тийм ээ. 550-аас дээш градусын хэмийн халуун багаараар үлээгээд гагнах юм. Тэгтэл босоо парапетнод босч байгаа хэсэг дээр яаж битгэмжлэх вэ? Энийг тодруулбал эхлээд ийм лист байгаа. 2 м 1 м харьцаатай
0.8 мм-ийн зузаантай зүгээр лист төмөр. Гэхдээ энэ маань зүгээр энгийн лист төмөр биш. ПВХ төмөр баггүй юу? ПВХ төмөр. Энэ мембранны бүтцтэй ойролцоо бүтцтэй гэсэн үг. Тийм учраас ягаад энэ төмөрөн дээр энэ мембран маань гагнагдаж ойролцоо бүтцтэй учраас гагнагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр листнээсээ 5 см өргөнтэйгээр хайчлаад барпетанд дагуулад ингээ бүтэн периметрээр нь цааш нь механикаар улдаар төмрөө тогтоочж. Дараа нь босоо хэсгүүдээ гагнахтаа энэ төмрөн дээр энэ маягаар одоо энэ маягаар ингээ гагнаа. Тэгэхээр нэг хууларч гагнаа явуулсан тий. Ингэсэн дараа нь силикон шахна шүү дээ. Тэгэхэд энэ босоо ханаас урсч орж ирсэн ус хизээч энэ араар орохгүй байхгүй. Ингэж битүүмжиж гэж. Ямар нэгэн цаваа ашиглаагүй. Ямар нэгэн наах тийм 3 төгч материал ашиглаагүй. Өөртөө гагнаад өгч байгаа. Ингээд тэгэхээр илүү батбуг болж байгаа. Энд чинь нэгэн бит болчихж байгаа. Гагнагдаа. Техноникол корпорацийн полимер мембран нь өндөр чанарын хуунцаржуулсан ПВХ суурьтай, бэхлэлтийн дотоод полиэстер тортой, 3 давхар үед евро стандартын полимер ус тусгаарлагч мембран юм. Манайх одоо Time Tower барилгын суурийн ус тусгаарлалт хийж байна. За энэ барилгын суурь ус тусгаарлалт маань одоо бэлтгэл бетон дээр шууд явагдаж байна. Хийж байгаа материал нь болохоор Оросын албаны улсын технониколын полимер мембран logic base гэдэг одоо барилгын суурь түнэл ашиглалтай дэвэр дээр ашигладаг юм полимер мембран байгаа. Энэ одоо материал нь одоо энэ даалт орчинд бол 100 орчим жилийн эдлгээтэй барилгын суурийг маань одоо ус чигнээс хамгаална гэсэн үг. Бид зөвхөн бараа материал нийлүүлээд зогссонгүй. Түүнийг хэрхэн сорилуулах, ашиглалтын явцад юуг анхаарах, тухайн онол даатлагыг хосолсон сургалтыг жил бүр зохион байгуулж ажилладаг тул хэрэглэгчид, захиалагч нар маань дээврийн талаар илүү мэдлэгтэй болж хуурам мэхлэх зэрэг эрсдлээс өөрийгөө хамгаалж чадаж байгаа юм а. Одоо та бүхэн Дандилт компани хаягийг дуулгая. Улсын драм эрдмийн театрын зүүн талд байрлах бизнес таврын 5 давхар 504 тод харилцах утасны дугаар 9911 56 13 99 56 13 95 56 13. Дэлхийн ертөнц глобалчлагдахын хэрээр гадаад харилцаа улам бүр нээлттэй болж аялал, бизнес, сургалт, ажил хэргийн зорилгоор гадаадд зорчих эрэлт хэрэгцээ өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж байгаатай холбогдуулан 2009 онд United Express компани нь аялал жуулчлалын чиглэлээр байгуулагдаж байсан бол 2016 оноос эхлэн үйлчлүүлэгчидтэй нэг дороос олон төрлийн мэдээллийг зэрэг авах нөхцөлийг бүрдүүлж виз мэдүүлэх ажлыг хөнгөвчлөх зорилготойгоор Worldwide Visa Consulting Service үйлчилгээний төвөөнийг ажиллуулж байна. Манай байгууллага нь Америкийн нэгдсэн улс, Солонгос, Япон, Энэтхэг, Тайван, Тайланд, Канада, Шенген орнуудад аялал, бизнес хэрэг, эмчилгээ, сургалт талаар зөвлөгөө өгөн баталгаад орчуулгын консулын ярилцлаганд бэлдэх зэрэг олон тархлын үйлчилгээг нэг дороос хүргэдэг. Түүнчлэн Англи, Япон, Хятад, Солонгос, Орос, Франц, Герман зэрэг хамгийн олон хэлээр аялал жуулчлалын болон визний материалыг баталгаа төвшөнд орчуулдаг. Бид дипломат байгууллагын консулын төвшөнд хэрэглэгддэг үг хэллэгээр чанартай бичгийн орчуулга хийх ба үйлчилгээгээ шуургах хүртээмжтэй болгох үүднээс жуулчны улиралд уртасгасан цагаар онлайн болон урьдчилсан захиалга авч гэрээс чуудангаар таны гэрт хүргэж байна. Мөн таны зорчиж буй улсын орон нутгийн нийслэг, галт тэрэгний тийз борлуулалтын агентуудтай хамтран ажилладаг ба хамгийн хямдар дамжин аялах боломжийг та бүхэнд олгож байна. Дэлхийн 22,000 зочид буудлын олон улсын сүлжээнээс таны төсөвт тохируулах 1-5 одтой буудал, мотел, хостел болон гест хаусд өрөө захиулж өгөх бөгөөд таны аялын төлөвлөгөө, нислэгийн хуваарийн өөрчлөлтөд нийцүүлэн захиалгыг хадгалах, сонгох, өөрчлөх үйлчилгээг үзүүлдэг. Түүнчлэн төлбөрийн хамгийн олон хэлбэр болох буудлын төлөв, урьдчилж төлөв, хэсэгчлэн төлөв зэрэг аль ч нөхцлөөр таны нөхцөл байдлыг нийцүүлэн захиалах хийж байна. Нийслэх хэрэглэгчдийн найдвартай түнш Worldwide Visa Consulting Service нь уулуурхай хөнгөн үйлдвэр яам, хөсгөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэр яам, нийгэм хамгаалалт хөтөлбөр яам, Монголын цахилгаан холбоо, MCS, Говь Маг, Mobicom, оюу толгой Max, 3-4-р цахилгаан станц, Багнуур Хурд групп зэрэг томоохон компаниудын гадаад томилолт ажил хэргийн уулзалт, гадаад сургалтын визний асуудлыг гэрээгээр гүйцэтгэж явах хэмжээлэхэд таатай. Та цаг зав хэмнэн хамгийн олон орны визний үйлчилгээг нэг дороос мэргэжлийн түвшинд авах хүсч байвал тус төвийн үйлчилгээний 75 дугаар залган дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Та бидний хизээний танил болоод байгаа хямд өргөн сонголт чанарыг танд санал болгодог гутал муур дэлгүүрт зуны шин бараа ирлээ. Онцлон дуулахад хүүхдийн баяр тохиож байгаа энэ үед гуталт муур дэлгүүр хүүхдийн тоглоомын дасгаар шинээр нэгээд байгаа тул бяцхан баярлуулах бэлгээж мөн эндээс худалдаа авах боломжтой болжээ. Хүүхдүүдийн хамгийн дуртай сүүлийн үеийн тренд болсон тобот роботын бүх загвар мөн тритон загварууд байгаа бол шинээр гарч байгаа тобот 2-ын загваруудыг ч бас худалдаалж байгаагаараа давуу талтай. Мөн хүүхдийн бид зүрэг нөлөөгүй эрүүл
эрүүл аюулгүй эко модон эвлүүлэлтэн тоглоом машин, дуу гардаг, дотор нь гараа хийж тоглодог динозаврын толгоон хэлбэртэй тоглоом, шүхэр, усан буу гүгэлдээ эвлүүлдэг тоглоом зэрэг охид хүүхэдүүд өгөх тохиромжтой бэлгэний өргөн сонголтыг санал болгож байна. Эрэгтэй эмэгтэй том хүмүүс санал болгоход зуны арьсан төрөл бүрийн загвартай сандал, Adidas, Nike, Timberland брэнд эрэгтэй углааш, охид бүсгүүчүүдийн үйсэн ултай, өсгийгүй арьсан углааш гэх мэт шинээр ирсэн сандалнууд 20,000-аас 55,000 төгрөгийн хооронд худалдаалагдаж байна. Харин охидын Frozen балерина 28,000, охид хүүхдийн сандал 15,000 ба 25-аас 36 хүртэлх размерын сонголт бий. Primark брендийн Memory Foam буюу зөөлөвчтэй ултай, үйсэн ултай, өмсгөд хөлт хөнгөн маш эвтэйхэн спорт жишг ердөө 25,000 төгрөг худалдаалагдаж байна. Харин та бидний сайн танил Uniqlo брендийн эмэгтэй балерина хар шаргууны сонголттойгоор 20,000 төгрөг ба размер бий. Juicy Couture брендийн төрөл бүрийн өнгөтэй хамбан материалтай эрэгтэй эмэгтэй бүүцнүүд ирээд байгаа бол Skechers-ийн чийг татахгүй хөлт хөнгөн үйсэн ултай бүүцнүүдийг хосороо хослож өмсгөд тохируулан өнгө загвар размерын өргөн сонголттойгоор 55,000 төгрөгөөр худалдаалж байна. Харин Nike-ийн угаалгай машинд ч угааж цэвэрлэх боломжтой спорт хөнгөн бүүцнүүд 25,000, үзэгчдийн дунд граммын пүүц хэмээн нэрлэгддэг маш хөнгөн бүүцнүүд 55,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Төфөлнүүд 25,000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа зарим нэр төрлийн бараа 5-аас 10,000 төгрөг болтлоо хямдарчээ. Та ирээд үзэхэд итгэмээргүй хямд өн олон загвар та бүхний хүлээж авах болно. Зурганд ороогүй маш олон хямдралтай бараа бүтээгдэхүүн байгаа тул өөрийн биеэр очиж үзхийг урьж байна. Удалмар дэлгүүр нь 7 хоног бүрийн 7 өдөр өглөө 10 цагаас оройн 21 цаг хүртэл ажиллаж байна. Хаяг 3-4 дугаар хорооллын Тумбааш дэлгүүрийн замын эсрэг талд Spark Two 1-р давхарт байрлаж байна. I got a fauna in my grip, couple shorties in my bed today. Johnny take a hit. One booty one shot. You already got one, so just go fucking die. You already got one shot. Үргэлж залуу байдлаа хадгалан голдож ярьсан өнгөлөг толгор чигээр нь хадгалж авч үлдээх өгсдөг охид эмэгтэйчүүд та бүхэндээ зориулаад хэрэгтэй мэдээллийг хүргэхээр Shangri-La Mall худалдааны төвийн 2 дахь урт байх Benemont дэлгүүрээр бид хүрэлцээгээд байна. Benemont иж бүрдэл бүтээгдэхүүн бүрэн дотроо 6 төрлийн пипетид, тургамлын үдэлээс болон Nobel-ийн шагналтай EGF гэсэн маш онцгой 3 орц найрлагын нэгэн зэрэг агуулснаас гадна газар дундын тэнгисийн Christy Mary хэмээх нэг ховор ургамал ягаан балчир далаашир хэмээх онцгой ургамлыг гол орц найрлага болгосон байдаг нь одоогоор өөр ямар ч гоо сайхны бүтээгдэхүүн дагуулагдаагүй зөвхөн Benemont дагуулагддаг гэдгээрээ давуу талтай. Эдгээр орц найрлага нь нэгдэж хүний арьсны эсийн төвшөнд үйлчилж, чангалж, чийгшүүлж, үрчлээг арилгадаг. Нөхөн сэргээх өндөр чадал бүхий орц найрлагатай, 100% ургамлын гаралтай, арьсны коллагеныг үржүүлэх чадвартай, химийн хортой бодис агуулгаагүй бүх орц нь аюулгүй гэдгийг Солонгос улсын болон Монгол улсын мэргэжлийн холбогдох байгууллагын дүгнэлтээс харж болно. Benemont серум нь байгалийн дээд зэргийн молекулын эс хамгийн жижиг нано технологийн үүдэл эсийн жорн түргэн хугацаанд арьсны гүнт нэвтэрч арьсыг чангалж татаж үрчлээг арилгана. Өдөр шөнө зовхны тос сун шингэн тоник гэх мэт олон төрлийн бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагагүй зөвхөн Benemont-ийн серумыг хэрэглэхэд хангалттай. Benemont ампул нь эрчимтэйгээр үрчлээг арилгаж арьсыг өргөж тайвшруулан чийгшүүлж цайруулах шим тэжүүлэх үйлчилгээтэй ба чигэд бус арьсыг тэнцвэржүүлнэ. Өнөд ургамлын ханд далайн ургамал үүдэлээс 99.9% цэвэр алт агуулсан тул таны арьсны балансыг тэнцвэржүүлж залуужуулна. Зөвхөн бүсгүүчүүдэдгүй гоо сайхан даахардаг ирчүүд ч хэрэглэх тохиромжтой. Benemont хөөсөн цэвэрлэгч нь хуурай буюу үрлэг хэлбэрийн учраас арьсны гүнийг шууд нэвтлэн орж эсийн дэвшинд үйлчилж цэвэрлэн арьсны гадаргууг балансжуулдаг. Өрөвсөлтэй, батгахтай арьсыг маш сайн амжилж нөхцөлтийг эрс багасгадаг. Харин Benemont нарны тос нь арьсанд чийгшил өгөх ба хуурайшуулахгүй давхар үрчлээдийн нийлгээ арьс цайруулах эмчлэг үйлчлэгийг үзүүлдэг. Benemont нарны тос нь PA 4 нэмэх байдаг тул 12 цагийн туршид нарнаас хамгаалдаг. Та эдгээр гайхалтай бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл зөвлөх авахыг хүсвэл Shangri-La Mall-ийн 2 дахь урт байрлах Benemont-ыг зориорой.
Мөн та бүхэнд K2A хэмээх хэмжилгээний өдөр шөнийн өдөр тутмын ариун цэвэр хэрэглээг танилцуулъя. K2A-ийн төрөл бүрийн хортой бактерийг устгах эмчлэх үйлчилгээтэй хитосоныг агуулдаг. Хитосон антибиотикийн аргаар эмчлэгддэггүй бактериудыг устгадаг чадaltaй. Хүний биед хор нөлөөгүй эмэгтэйчүүдийн өрөвсөл, шээс задгаарл, сарын тэмдэг эрбэгийн өвдөлт өрөвслийг эмчилдэг учраас ариутгч бодистой зөвлөлж болох юм. Та бүхэн K2A ариун цэврийн хэрэглээг сансар сүлжээ дэлгүүр Монфо эмийн бүх салбаруудаас худалдаа авах боломжтой. Монголчууд эрдэд угаа цагаас эхлэн тоонот цагаан гэртээ аж төрөн амьдарсаар ирсэн нь өвөг дээдсийн минь ахуйн соёл уламжлалтай нэн холбоотой. Даяаршиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог фалкон байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсон нь 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Мод бол экологийн цэвэр бүтээгдэхүүн. Гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй, хамгийн бат уг чанартай, эдийн засгийн хувьд хэмнэлттэй, мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай Дорны мөнгө нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориул таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон фалкон байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл төгс амьдралыг та бүхэн цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл Дорны мөнгө нар хувьцаат компанид хандаарай. Монголчууд эрдэд угаа цагаас эхлэн тоонот цагаан гэртээ аж төрөн амьдарсаар ирсэн нь өвөг дээдсийн минь ахуйн соёл уламжлалтай нэн холбоотой. Даяаршиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог фалкон байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсон нь 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Мод бол экологийн цэвэр бүтээгдэхүүн. Гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй, хамгийн бат уг чанартай, эдийн засгийн хувьд хэмнэлттэй, мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай Дорны мөнгө нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориул таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон фалкон байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл төгс амьдралыг та бүхэн цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл Дорны мөнгө нар хувьцаат компанид хандаарай. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Boojus Cosmetics танд мэдрүүлэх гэж 30% хямдрууллаа. Хаврын улиралд бүсгүүчүүд бидний арьс онцгой арчилгааг шаардаж эхэлдэг. Яг энэ цаг үед арьсаа хамгаалах, нөхөн сэргээх, түлжүүлэх, арьс арчилгааны хамгийн сайн бүтээгдэхүүнийг гэрч хайж байгаа бүсгүүчүүдтэй Boojus Cosmetics-ийн арьс арчилгааны комыг санал болгож байна. Тус компани хамт олон дэлхийд өрсөлдөх Монгол брендийн бүтээгдэхүүнээ бүсгүй танд мэдрүүлэх гэж 30% хямдруулсан байгаа учраас энэ боломжийг бүү алдаарай. Та хямдралтай үнээр худалдаа авалтаа хийгээ зогсохгүй, зөвхөн танд зориулсан арьс арчилгааны зөвлөгөөг үн төлбөргүй аваарай. Boojus Cosmetics компани 1998 оноос Японы Octar Солонгосын Beauty коллегийн Францын Micalif зэрэг дэлхийн брендийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэсээр ирсэн ба 20 гаруй жилийн туршид хоригдлолсон туршлага мэдлэг дээр үндэслэн бүгд найрамдах Солонгос улс, Япон, Францын гоо сайхны эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй хамтран Boojus Монгол брендийг гаргаа аваад байна. Монголд ураадаг байгалийн зэрлэг сүд өвс, яргуй, хөвд, чацарган зэрэг ургамлын хандыг нано технологиор боловсруулан бүтээгдэхүүний найрлаганд оруулж хэрэглэдэг учраас эдгээр зэрлэг ургамлын амин дэм, идэвхит найрлага, эмчилгээний чанартай, хатуу ширэн уур амьсгал төсвөртэй байдал нь Монгол хүний арьсанд төгс зохицож, таны арьсанд усаагаар мэд дутагдаж байсан хэрэгцээг бодитоор нөхөх боломжтой боллоо. Boojus Cosmetics нь чийгшүүлэгч, сун шингэн, өдөр шөнийн тос, тосон ингэсэг, гарын тос гэсэн иж бүрдлүүдээс бүрдэж байна. Boojus Cosmetics онцгой тансаг өнөртөнд дурлагч нартаа зориулан богемийн шилэн хоргонд цэвэр байгалийн гаралтай охиор Natural Handmade парфумыг бүтээсэн байна. Boojus цуврал сүрчгэн гэр бүлийн бүх гишүүдэд зориулагдсан бөгөөд ямар ч насны айлч хүйсний хүмүүс хэрэглэхэд тохиромжтой тул та өөрт таалагдах үнэртэн сонгоорой. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Boojus Cosmetics танд мэдрүүлэх гэж 30% хямдрууллаа. Үзэгчтэй бид Монгол Солонгосын хамтарсан AMJILTIIN Remicon компани бетон зургийн үйлдвэрийн байран дээр хурж ирээд мэдээллийг хүргэх гэж байна. За тус үйлдвэрийн тухайд онцлог давуу тал маш олонтой үйлдвэр байгаа. AMJILTIIN Remicon компани нь бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирсэн иж бүрэн автомат үйлдвэрийн өөр ингэсэн байртай мэдээж дэлхийн олон улсын чанар стандартад нийцсэн барилгын бүтээгдэхүүнийг та бүхэнд нийлүүлж байгаамаа.
H&H Remicon компани 2012 онд байгуулагдсан гадаад худалдаа, барилгын салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлж, жилд 15,000 м3-ээс дээш бетон үйлдвэрлэдэг манай улсын шилдэг 25 үйлдвэрийн нэг болоод байна. H&H Remicon компани нийлүүлж байгаа бетон зурмаг нь дэлхийн чанарын стандартын үзүүлэлт болдог ISO 9001, байгаль орчинд хор нөлөөгөөг батлах ISO 14001 чанарын үзүүлэлтүүдийг ханган, Монгол улсын MNS 1185-98 стандартаар үйлдвэрлэн, үйлдвэрийн лабораторийн туршилтын үр дүнгээр батлагдсан нийлүүлэгддэг гэдгээрээ давуу талтай. Бүгд нарамдах Солонгос улсаас оруулж ирсэн сүүлийн үеийн дэвшилтэт технологи бүхий бүрэн автоматжсан цагт 160 м3 бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадал бүхий ч бүрэн үйлдвэр бөгөөд чанарын дотоод хяналтын лаборатори болон явуулын лаборатори нь бетон зурмагийн түүхийд материал шинжилгээ хийж зурмагаас дээж авч лабораторид өдөр бүр шалгаж чанарын хяналтыг тогтмол хийхээс гадна хөндлөнгийн хяналтанд хууль журмын дагуу хамрагдаж холбогдох байгууллагаас тохирлын гэрчлэгийг авдаг тул хэрэглэгчдийн итгэлийг даасан найдвартай түнш болоод байна. Монгол улсын MNS стандартад нийцсэн B10-аас B35 анги буюу M150-аас M450 марктай бетон зурмаг үйлдвэрлэдэг ба амгалан дулааны цахилгаан станц, 3 дугаар цахилгаан станцын өргөдлийн ажил, ууган гэгийн хотхон, Sakura компани офисын барилга, эрчимт сүлжээг зам компани Parkside хотхны барилга, Park Villa төслийн барилга, NCT Group-ийн River Garden төсөл, Times Square, Garden City зэрэг төсөл болон томоохон ажлуудыг хийж гүйцэтгэж байгаагийн зэрэгцээ нийгмийн хариуцлага ухамсарлан хүмүүлхийн улсад гар бие идэвхтэй оролцдог хамт олон билээ. Бид тээврийн асуудлыг бүрэн шийдэж чадсанаар зогсол саадал гаргахгүй байх нөхцөлийг бүрдүүлэн цагт 180 м3 бетон зургийг 37, 42, 55 м хүртэл зайд шахах хүчин чадалтай шахагч машинаар дүүргэлт хийж гүйцэтгэж байна. Өнөөдрийн байдлаар барилгын салбарын өртгөн үндсэн ба туслах материалын үнийн өсөлтөөс шууд хамааралтай болсон ба үйл хөдлөх хөрөнгийн үнд нөлөөлж байгаа учраас захиалагч барилга угсралтын компаниудын зардал нэмэгдэж байна. Бид энэхүү өртөг зардлыг багасгах зорилгоор танай байгууллагатай хамтран ажиллахад баяртай байгаа бөгөөд зөвхөн танд зориулсан үнийн уян хатан саналыг тавьж байна. Манайхтай хамтарч ажилласнаар таны нэр хүнд ашиг орлого борлуулалт өссөн сэтгэл хангалуун үлдэх болно гэдэгт итгэлтэй байна. Үзэгчтэй хүн амны орон сууц бариулахаар төлөвлөж байгаа анхаарлаа хандуулаарай. iHouse компани Оросын албаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амны орон сууцнуудыг барьж гүйцэтгэж байна. Үүнд Канад хаус, Тоосон хаус, Мак Европлок хаус, бетон каркастай болон бүрэн цэцгэл хаус барьж үйлчилж байна. Та эдгээр хаусаас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн 4 улиралд амьдрах боломжтой, зүслэнгийн байшингуудаач мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэрэгжлийн дадлаг туршлагатай баг хамт олон таны хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн 4 улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг танилцуулъя. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны тав дахьтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохрын асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө загвараараа өөрийн эзэмшил газар дээрээ захиалга өгөн бариулах боломжтой юм а. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог. Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хаусаа барьдаг бол Оросын албаны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг. Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн листэн хаалгатай, баркетын шалтай, өрөөнүүдийн хаалга нь цэвэр модоор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй. Тиймээс үзэгч та бүхнийг iHouse компаниар амьдрах хаусаа бариулахыг санал болгож байна. iHouse компани үйл ажиллагаагаа өргөжүүлэн Оросын албаны улсаас чанартай барилгын материалыг оруулж ирэн худалдаалж эхэллээ. Та бүхэн чанартай барилгын материал худалдаж авах шаардлагатай байвал мөн iHouse компани барьсан байшингийн загварыг үзэж сонирхохыг хүсвэл гурвалжингийн гүүр даваад байрладаг Big барилгын материалын төвийн Б зал 24 тоотод байрлаж байна. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэг шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин, оосайхан, тогооч, талх нарийн бов,
оюутлчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нягтлан бодох, нярав, худалдагч, газ, гоо сайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Үсчин гоо сайхан маникюр, үсчин маникюр зэрэг хосолсон ангид суралцаж мөнгөө цаг заваа хэмнээрэй. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи, арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочрыг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Үсчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатандаа бол бид нэр эрэгтэй эмэгтэй тайралтууд, буржгар шулуун, будаг, тэжээлийн тос гэсэн Үсчингийн Анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатандаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэлийн соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будаг, будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээс нөө залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амт сургалтын төвийн гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хоссон мэрэгчлээ. Тэгвэл энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлагын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллыг базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцаж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчилгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар Сансрын шатхуун түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-р давхарт. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу тамхинаас гарах чин хүсэлтэй болсон гисэн хэдийч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ тамхинаас гаргах лазер амжилтыг хийдэг софт лазер амжилтыг танилцуулж байна. Софт лазер амжилт нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилтгээ, лазер зүүн амжилтгийн андуулаас амжилтгаануудыг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилтгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилтг нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй зэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг зэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр байхгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилтыг хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн амжилтгийн аппаратаар нойргүйдэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилтгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 тоотод байрлаж байна. Утас 7011 43 61. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Үргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор СЭ эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийн хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ.
Монголын олон гэр бүлүүд CL эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр, 3 ихэр төрсэн тохиолдолч нэлээд байгаа. За манай CL эмнэлэг бол 2017 оны 2 сараас эхлэн үйл ажиллагаагаа явуулан одоо багагүй хугацаа өнгөрөөд байна. Энэ хугацаанд ойролцоогоор бид нэр 300-га дүнгээс гаргах ажилбар 150 үр шилжүүлэн суулгах буюу IVF ET ажилбар хийгээд байна. Мөн бол 90-ийг гаргаж авах одоо ажилбар буюу ТС хагалгаа бас манай эмнэлэг дээр хийгдээд бас амжилттай энэ ажилбарын тусламжтайгаар амжилттайгаар 90-ийг төмсгнөөс гаргаж аваад ингээд хөлдөөч хадгалаад түүгээрээ үр шилжүүлэн суулгахад орсон бас нэлээ олон гэр бүлүүд байгаа. CL эмнэлэг сайн имбрологч болон орчин үеийн дэвшлээд технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцол бол нэгдлээ.